Зүлгэн дээр гэрээ бариад зүгээр л нэг амьдрахсан гэдэг шиг сэтгэлээ тайвшруулаад зүгээр л сайхан амьсгалын дасгал хийцгээе. Бэлтгэх байрлал: нуруугаа эгцлээд толгой оройгоороо дээшээ тааз руугаа сунаад өвчүүнээ хэсэг урагшаа мөрөөдийг нийлгээд хоёр гарынхаа алгыг дээш нь харуулад эрхий долоо ур хурууныхаа өндгийг нийлүүлэн бусад хуруунуудаа тэнийлгээрэй. Та завилаад сууж болно, хөлөө жийгээд мөн сандал дээр гэх мэтчлэн өөртөө эвтэйхэн байрлалыг олж сонгож суугаарай. Ингээд нүдээ зөөлөн аниад нүүрний бүх булчингуудаа суллаад эрүүгээ жаахан хойшоо түлхлээ. Хамрын үзүүр дээр анхаарлыг төвлөрүүлээд хамраар орж гарах амьсгалыг ажиглая. Амьсгал авахад таны хамраар сэнгэнсэн сэрүүхэн агаар ороод амьсгал гарахдаа бүлээн халуун болж байгааг мэдэрье. Үргэлжлүүлээд гэдэс хэвлийн дээрээ буюу хүйсний харалтаа анхаарлыг төвлөрүүлээд амьсгал авахад гэдэс урагшаа яг шаар хийлж байгаа юм шиг цүдийгээд амьсгал гаргахад гэдэс хэвлий хойшоо баган нуруу руу татагдж байгааг ажиглаарай. Ингэж амьсгалж чадчихайвал зөв гүн амьсгалж байна гэсэн үг. Амьсгал авахдаа дөрвөн тоо, амьсгал гаргахдаа 6 тоонд орчим удаан, тайван, яаралгүй амьсгалъя. Бодлоо ажиглая. Бие бүхлээр нь ажиглая. Ямар өөрчлөлт өгч гин, ямар мэдрэмж төрүүлж гин. Ажиглаад хэзээ нүдээ нээж болмоор байна. Тэр үедээ нүдээ орчиндоо дасгаад аажмаар нээлээ. Энэхүү амьсгалын техникийг тогтмол хийснээрээ сэтгэл амар амгалан тайван болохоос гадна стрессийг даван туулах том арга аргачлал болдог юм аа. Ингээд хамтдаа дасгал хийсэнд баярлалаа.